Information. Би нэг утсаар яриад. Намайг дуудаарай за. За. Байна уу? Байна уу? Хөө яг аль байшин юм бэ? Чи өөрөө хаана яваа юм? Би ногоон байшингийн чанга хашааны гадаа зогсож байна. Ногоо гэж. Аа за наа хашаа руу ор. Энэ хашаа руу юу? За. Болгоомжтой яваарай. За орсон. За наанаас яг тоолоод 15 алх. 1 2 3 4 5 6 15. За наа чад харах нүх байгаа шүү. Энд нүх байхгүй байна. Байгаа наад яг урд чи харагддаггүй нүх байгаа. Харих юм уу тэгээд? Юу яриад байгаа юм бэ? За одоо хажуудаа чи нохой гарч ирсэн наа чи чигээрээ гүйгээрэй. Байна уу? Байна. За яг хаалган дээр нь хүрээд ирлээ. Тэгээ наа хаалга руу одоо орох юм. Аа? Ороо. Чи одоо юу вэ шүү? Сайн байна уу? Чи одоо хамаг нэг зунагаагаа хийчлээ шүү дээ. Зүгээр ийм байх штэ. Энэ байшин юм уу? Тий. За нааш ороод. За сайн байна. За сайн байна уу? Чи ч бас их тоглоомтой залуу юм байна. <laughs> Энэ байна уу? Тий, энэ байна. За. Сайхан байна уу? Сайхан байна. Яа, ямар гоё юм бэ? Ёстой гоё байшин биш үү? Бүр ой дунд юм биш үү чи? За хаятны. Би ийм сайхан байшин мөнгөөр цохиж авахгүй л хинээ охин болдог бол доо. Тэгэлгүй яах юм бэ? Авъя авъя. Тэгээ. Шууд л авъя. Чи нэр надад хайртай юм бол аваад өг. Хайртай байлгүй яах юм бэ? Хүш. Нэр маргааш миний төрсөн өдөр шүү дээ. Үгүй тэгээд би яах гэж энд ирсэн гэж ойлгож байна. Чиний төрсөн өдрийн бэлэг болгосон. Ямар гоё юм. Баярлалаа. Хайчгүй тарч яана. Ямар гоё. Үнэхээр гоё юм биш үү? Муусай юм чи гайхуулга шивтэй. Энэ байшин би худалдаж авахгүй бол өөр хэний хүү болдог л доо. Үнэхээр нэр автсан байх нэр хийж нэр гоо сайхан сайхан байр шүү. Нэг юм асуух болох уу? Энэ унтлагын өрөөний зурагт мурагтаа яах юм? Авахгүй. 0 өрөөний зурагтыг ч авахгүй. 0 дугаар зурагт юм. Шууд 5 ингээл. Хөө за. Байна уу? А Бата юу? А би байна. Нөгөө бидний түрүүний үзнэ гээд байсан байшин байж тээ. Чи тэрэн дээр байна. 30 сая төгрөгтэй яг одоо хүрээд ир. Машин дотор хүлээж. За хурдал. Хүүшээ. Чи сая хэдэн сая төгрөг гэдгийг сонссон уу? Сонссон. Хоёулаа сайхан тэнгэр хадаагаад сансарт нисгээд өгнө. За За, бошоо. Оо за сайн байна. За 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 байцгаана уу? За сайн байна. За. За сайн байна. За сайн байна. За байраа авах гээд мөнгө аваад ирлээ. Аа за ийшээ суугаач. За. За. За шууд авчих уу. За. Өчигдөр үзсэн шүү дээ, тийм ээ? Уучлаарай мэнд энэ юу хүмүүс вэ? Огч бид нөгөө байр үзчихээ явсан юм да. Тэгээ аавна маавна гэдээ тохирсон байсан байхгүй юу? Бид нар хэдээр авах гэж байна? Тав. Үгүй ярьсан үнээрээ л авахгүй тийм ээ. Үгүй би зүгээр л асууж л байна л да. Би уг нь чамаас 5 500-аар авдаг юм уу гэж бодсон юм л та. Хурдтай хурдтай. Аа за. За яасан хэдийг авчирсан? 16 500. Юу 16 500 30 сая төгрөг би хэрэгтэй гэж хэлээ ёстой. Дансан бэлэн байгаа нь 10. За одоо хайр хайр. За. А тэрний 6 сая юм. Болно шүү дээ. Болно шүү дээ тийм. гэж бодоо тийм. 6 хагасаас 6 хагасаар ахаа авч болно шүү дээ. 6 хагасаа. Тий. Тэгвэл би чамд Тэгвэл долоогоор авъя. Тэгвэл долоогоор авчих. Аа, За за. За мөршөө сайн байна уу? Би хоёр орж ирчээд одоо авсан 8 өсвөл. За маргааш шууд 8 сая авъя. Яасан вэ? 800 800 авчий тэгвэл. 800 800 авах юм. За эндээ байж. 8 800. 9 сая, 9 сая. Тэгвэл би хэд авъя? 9 сая гэдэг үү тий? Тий. Чи одоо юу гэж 8 өсвөл юм чи? Чи яах юм чи юм чи? Мөнгөтэй чи юм уу? 10 сая. 10 сая ийшээ. Ёстой нээрээ. Тэгж ярих юм бол 10 сая 10 сая 100 мянга. 10 сая 300 төгрөг. 10 сая 500 төгрөг. 10 сая 700 мөн чи юу? 11 сая гэвэл та нар яах юм тэгвэл? За тэгвэл 13 сая. Чи байна. Мөнгө нь энэ дотор байна. Та нар яах вэ зүгээр? 15 15 сая наваа. Тэгээ бэлэн мөнгө чи байгаа юм. Баяр хэдэн байж чи. Чи одоо юу гэдэг юм бэ? Чи юу гэдэг та нар? 16 авъя. Доллароор 16 мянгад авъя. За юу? 16 500. Яах юм чи тэгвэл? За тэгвэл эзэн өөрөө шийд. Эзэн өөрөө. Ингээд За мэдээч. Та хоёр залцсан бай да. 16 500 гэсэн байна. Тэгээд та хоёрыг хүн гар гэдэг юм шүү. За мөнгө явж. Бид нар энд ажил дээр гарч гарч Та хоёр гарч юу? Тийм ээ. Өө энэ төрчихлөө. Шаваа сайн сэрэгчлээ. Үгүй чи мөнгөө явж иж байна. Мөнгө олоод би чадна заа юу. Одоо ямар хэрүүч аваа. Хуухай мөнгөгүй хуухай гуй. Гэрт шиг чи яах юм бэ? За уучлаарай би чамсаа эвгүй ярьсан. Би чиний ёстой би ярих юм бол би чиний бариг зүгээр 30 сая идэж байгаа юм мэдүү. Тэгвэл 30 та авах юм уу? Үгүй үгүй. Тэр нь чи юм бэ? Тоглож байгаа чи юм. Чи бас шаналтай залуу байсан. Хүш анхалч дууцсан 5 сая гэжтэй. 5 сая юм чинь яддаг 8 сая авахгүй болохгүй чи юу ярьж байгаа юм? Ой та За за байж. Айгүй тоглоом. Тоглож байгаа чи мөнгө чинь тоглоом биш. За за. Одоо тэгээд энэ бүх эд хогшил хөрөнгөө хэзээ өөрөө нүүлгээ бид нар буц хэзээ нүүж ирэх үү? Ерөөс нүүлэхгүй бүх юм эндээ үлдэнэ. Энэ гэрээс өстө юу ч авахгүй нэг цүдэнзний мод ч авахгүй. Энэ зурагт ширээ энэ кресло мресло одоо тэн дээр байгаа юм зүм одоо ингээд бүгд үлдэх үү? Юу ч авахгүй. Дээр 5 оймс 6 палаж 13 орчин bijэк байгаа. За яг вэ. Бүгдийг хүмүүс За за мөнгө Нөгөө өөрөө чи хараад үзэх хийлээ. За тэр нөгөө үзчих. Сонирхолтой. Манай гол уулга А манай гол хэр баргийн юм ингэж уулга алддаггүй таалагдсан л хэрэг л дээ. За тоолохгүй. Зүгээр мөнгө тоолоод хэрэггүй. Би та хоёрт итгэж байна. Хүш яа хэд байгаа тэр зурагт шкаф мшкаф бүгд бүгдээр үлдэх үү? Бүгдээрээ бүгд үлдэх. Чи энэ өрөөнд уулга гарч байгаа юм тэр өрөөнд бол ухаан хангаж байгаа юм байна. За мэдээ мөнгө ав мөнгө. За за. За ингээ баяртай тэгвэл. Ингээ чи ер нь яагаад энэ хоёрыг юм хямдхан зараад байна? Би маргааш өглөө Америк хэсэх гээд. Тэгээ мөнгөний шаардлага гарчаа. Аа за за. Одоо ингээд өөрөө шууд явах гэж байгаа юм уу? Шууд явлаа баяртай. Үгүй Ядаж энэ хувцсан дээрээ сэлдэх юм уу? Зүгээр ингээ шууд нисчихээ. Зөө. Яс эсвэл энэ гус хувцас та тааландаа энэ Гүү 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 гүү. Ээ яа. Үгүй үгүй үгүй. Зүгээр Зүгээрээ. Үгүй яах юм бэ? За за за. Сайхан амьдраарай. Ядаж нар тавчгаа сэлдэх юм уу та? Зүгээр ингээ явчих юм. Баяртай. Энэ ямар юм биш үстэй. Мэдрэл муутай хог вэ? Үгүй Энэ нөхөр ингээд бид хоёр боллоо гэж юу? Хараа чи ийм гоё байшаа. Энэ өрөөр орж үзээд хийдэ. Их гоё гэдээсэн чи надад орж үзлээ. Тэр залуу ямар тэнэг залуу вэ? Хаста нэг. Үгүй нэг виз гарсны төлөө одоо ийм сайхан байраа 5 сая зарна гэж явж байна. Ухаан мухарсан хүн л тийм байдаг байх та. Харин тий. Ёстой гоё ороо байна. Мод үнэртэй. Чи бид нэрээ ёстой нэг азан шавна л гэж энийг хэлдэг байх та. Ёстой азан шавна. Хоёр давхар олон өрөөтэй дотроо халуун хүйтэн устай гү нэрээ ёстой харалта ийм сайхан амралтын ийм жижигхэн хөөрхөн беседктэй. За тэгээд ширээний дээд яана нэрээ. Ёстой хоншоор тавлаа та. Ёстой хоншоор тавлаа. Тэр муу хоёр эхнэр нөхөр хоёр орж ирээд бас үнэ өсгөчөөгүй болоо чи бид тэр 5 сая давж яахгүй юу? Харин өсгсөөр байгаа тарина. Тэр хоёр гай. Харин Яг вэ гэхдээ ийм байр чи 16 зоггүй шүү дээ. Орж мэдэх. Том зурагтай шүү. Тэгээд том зурагтай байгааш нь унтлах. За ингээ хайхгүй. Хай. Яасан сайхан байна. Чи сайхан ийм агаарт чи хүн чи эрүүл байхгүй чи яа. Эрүүл байлгүй байдгийг чи. Үгүй хоёр энэ хашаа сайхан. Хоёр нэг хашаа. Өшөө жоохон томруулчмаар. Харин тий. Хөш. Одоо 5 саяар л өсгөж байдаг байх та. Харин Би энэ зурагтыг аа. Энэ хичнээн юм чи. За энэ биш 30 инч холбоо байгаа. Миний өгш асаадаа. Бол хүмүүсийг айлгах гэж ярьж байгаа биш. Тэтгэл яах аргагүй юм тохиолдсон. Одоо би эргээд бол би гадаадын хөрөнгө оруулалтын нэг үйлдвэрт аж нэлээд тохиолдсон байсан чинь дараа нь Үгүй чи одоо юу вэ? Манайхан зах Шөнө дундын яриа л. Шинэ байранд оронгуут шууд шөнө дундын яриа гараад ирдэг яадаг. Харин тий. Тэгээд мадизарга бүү шинэ болоо. За яа. Энэ их муухай нэвтрүүлэг. За за. Өвгөнд яваад нэг аяг цай авъя. За тий. Одоо. Хөлцийнхөө зурагтаасаа Ингээд харсан чинь бухан дээрээ нэг нүдтэй хүн байсан.. Болж байна. Би буруу яах ёстой. Тэгээ хажуугаар нь зүрхтэй хальтан гарсан чи яагаад Хэдий зоонд авчдаг байна. Наашаа нахраад тэгээд миний нүд чинь харуулаа. Үгүй чи айгаад өрөх чи яагаад дахин дахин энийг асааж үзээд байгаа юм бэ? Үгүй чи өөрөөсөө асаа гэсэн юм биш юм уу? Би юу гэж асаа гэж байдаг юм бэ? Айгу гоё нэвтрүүлэг хэлээ асаа гэдсэн шүү дээ. Шөнө дундын яриа хөгжилтэй нэвтрүүлэг байх та яах вэ? Надад цай хийгээд ирэхгүй яасан юм? Үгүй чи одоо орон гарan болцсон байх ши. Сая намайг гал тогооны өрөөнд байж байгаа чи миний хажуугаар орж ирээд цай хийж байгаа гараа үстэй. Би юу? Үгүй чамаас өөр хэн байдаг юм бэ чи? Зэ яшигда мартчихаад зүгээр худлаа ярьж гин. Үгүй цай хийж авч чи хүн загнаад байна гэж зүгээр. Залбаа зурагтаа асаачих. Хаашаа юм бэ? Нэг бол асааг бол нэг бол унтаа гэж маяглчих зүгээр. Чи яах гээд байгаа юм бэ энэ чинь унтраа л та. Үгүй чи сая асаа гэж хэлээ үстэй. Би юу? Үгүй чи сая тэндээс миний өвгөө наадхаа асаачих наадсан сайхан нэвтрүүлэг гэж чи сая хэлээд байсан үстэй чи. Зэ ярьшигда хэзээ би тэгсэн. Чи тэ хаашаа хий юм сонсоод байгаа юм яа? Хаашаа зүгээр. Цаймаа ганцаараа гудралаа шиг. Нэг дөрвөн өрөө байшин үзээгүй мааш. Маяглаад байгаа зүгээр. Тэгээд бол явчих шүү зүгээр. Яаж ийнэ гэдэг? Чи яар өөрөө яаж нэг. Шөнө дунд яриа явчихээ. Хо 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 гэх хүн айлгаад байж чинь зүгээр. Үгүй шүү дээ өөрөө хо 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 гэж инээ чи. Сая чи нэг өстэй. Би юу? Үгүй чамаас өөр хэн байх юм бэ чи? Ёстой ярьшигда юу гэж би тэгж инээж идэв. Алив. Чи тэгвэл инээгээд эхлэв. Би зүгээр л инээ шүү дээ. Тэр. Чи одоо бол ярьж. Энэ олон өрөөнд байж чинь бүдүүн бүдүүнээр энийг л би одоо айж эхэлж байна шүү. Би сая инээсэн үү? Юу гэсэн үг юм бэ? Сая чи нэг ярьсан. Дахиад инээд. За болоо юм юу юм бэ? Үш. Юу сайн юм бэ? Алив чи инээд. Юу гэсэн үг вэ? Би зүгээр л инээ шүү дээ. Зүгээр л инээгээд хэлтэй алив. Би зүгээр ааш. Инээгээд хэлтэй алив инээгээд хэлтэй. Юу? Юу болж байна? Сая би инээсэн. Юу би инээсэн үгүй чи инээлээ шүү дээ. Дахиад инээдээ. Юу болоод? Дахиад инээ ярина. За. Юу болоод байна? Юу болоод байна? Чи инээд. Чи инээд. Дуугараад байгаа. Тэгэхээр Аа. Аа. Өө тэнэгээ. Дээд талын айлын хүмүүс юм уу эсвэл энэ хажуу талынх юм уу гадаа зугаалж байгаа улсууд инээсэн биш үү? Тэгтэл энэ ерөөсөө ханан нэг юм байна. Гадуур нь дахиад тоо би өрөөлмөр юм байна шүү. Би өстө чөөгийн байш юм байх л гэж. Юу яриад байгаа юм бэ чи одоо? Чи тэр айгаад байгаа юм над хөл гараа харалтай яаж суугаад байгаа. Үгүй айсан чинь байхгүй л дээ зүгээр л. Тэгтэл эвгүй л юм. За. Йоо. Би явж галтгаар орж ирнэ хоол молны ая бат за яа. Чи хайж хад. Хой. Айгаад байгаа юм уу юу? Айгаагүй л дээ. Тэгээд Йоо. Нээрээ чөөгээд юм болов уу гэж бодлоо шүү. Залбаа. Миний үгэн ороо засчих. Оо за. Одоох. Оо. Золбоо. Зобоо. Зобоо. Өө чи ч одоо. Өө чи бүлийг унтсан юм. Золбоо. Нүгөө. Хөөе. Чи одоо. Хонь сахлах юм бэ? Элчи! Элчи! Юу болоод байгаа юм бэ? Ачи, ачи, ачи. Яа, юм чи хөөш. Яаж байна чи? Энэ дотор нэг хүн байна. Юу яриад? Байна. Энэ дотор нэг хүн байна. Чи яа юм та хөөш. Энэ дотор нэг хүн байсан сайн. Ийм урт үстэй заяа. Ийм аймаар биш юм. Чи болиоч хөөш яа. Шөнө дундын яриа үзэж чадахгүй чи одоо оройноос хойш яагаад байгаа юм гэдэг. Байхгүй чи. Байна харин байна сайн байсан харин сайн надад айлгад байсан юм аа. Болиотой чи одоо юу байдаг юм наанаа сууж би үзээд ирье. Байж хоёул цуг юм. Үгүй юу байдаг вэ энэ сууж би үзээд ирье. Наанаа сууж. Зобоо. Байсан юм даа. Урт үстэй хүн байсан. Юу болоод байгаа юм бэ? Үгүй. Үгүй. Зобоо аваарай. Зобоо, Зобоо. Би чи зогсооч би л байсан чи ямар байх юм бэ? Яа чи хөөш. Юу болоод байгаа юм? Золбоо. Золбоо. Яаж юм? Золбоо яаж юм? Хөө Золбоо. Хүй. Үгүй чи яаж байна хөөш? Намайг уучлаарай. Ямар үхэр алж байгаа юм шүү дээ чи. Яв болоод байгаа юм бэ? Мэдэхгүй мэдэхгүй. Миний бие нэг л биш байна. Алив. Миний өгсөн. Чи тийшээ сууч. Би чамд Хин юм үзэгдээд байгаа шиг. Би чамд тайвшруул хэм авчирч. Энэ толгоогоос чатгуулаад байгаа шиг. Наана сууж байгаа юм. Одоохон би чамд юм аваа. Тэг. Яа яа. Яг ядаргаа тусчжээ. Нүдэнд хий юм харагдаад нэг л биш ээ. Яа толгой ч өвдөд байгаа шиг. Миний огшин толгойн юм аваад ирээрээ. Баярлалаа. Оо ямар сайхан. Баярлалаа өгш. Яа. Энэ одоо парацетамол юм уу юу өөр юм. За мэн өгш. Чи сайн надад эм өгсөн үгүй юу? Үгүй юу гэсэн үг юм? Би эндээс авчирч байна. Чи Үгүй яа юу байсан үгүй юу? Үгүй би юу гэж барьж явах юм бэ? За эм ууч. Ээжи чөөгийн бариулчих. Миний өгсөн. Чи ерөөс ийш очиж жоохон хэвтэж амар. Очоод сайхан эм уугаад миний өгсөн сайхан хэвтэж зэ. Амрыг. Амар. Унтъя. Ерөөс амарсан дээр юм шиг. Яа, бүр айлгаа хийчих зүгээр.. Цай ч байхгүй шүү. Цай юм уу? Заадах чи юунаас айгаад байгаа юм? Аа, мэдэхгүй, чөөгүй л гэл айгаад байгаа юм шүү дээ. Чөөгүй гэж юу байдгийг? Би яаж мэдэх вэ? Тамхи нь. Yes. Чөөгүй. Бүгдээрээ ганцхан тавиа чи хөш. Хөш. Сайн эндэрсэн. Урд үстэй. Доод шүтнэ. Яаж байгаа ямар балиар байдаг юм чи. Тус тусдаа хайлдаж чи. Одоо яах вэ? Байдаг юм бэ чи байсан л байсан гэж хэлэхгүй яасан бэ түрүү надад ирүү тавиа чи. Би чамд хэлсэн шүү дээ. Энэ хямдхан байр чинь ноотой гэж хэлээд байгаа чи заавал авна гэсээр бол авсан мэт чи. Хөш. Байсан биш гурав биш нэг талах болчих. Одоо яах вэ? Яах вэ? Яасан? Зүүн тогтож өгнө. Ер нь эндээс явдаг юм хоёлаа. Буцах гурав болцсон. Ерөөсөө эндээс явъя. Хааш явах гэдэг юм бэ одоо? Юу хаашаа гэж? За гараад ирсэн шүү. Одоо үзэх чөлөөтэй нүдэнд харагдаг боллоо гэж. Хайж хашгирч болохгүй шүү мэдэв үү? Хашгирах юм бол сүнс мэс сүмд мүд аваа ирдэг гэсэн шүү. Би тийшээ лалаад хэлтэй чи. Би хажууд чинь байна шүү дээ. Яах гэдэг юм бол? Хааш явж байгаа? Чи хариуцж явж байгаа. Байж. За нэг шугар өгч байна. Би хашгирч болохгүй шүү. Ууг нь хажууд нь байгаа шүү. Яаж чинь? Алгаж байна. Яа, толгойн дээр гараа сууцсан та. Толгойн дээр гараа сууцсан шүү. За, чам руу явсан шүү. Одоо яана? Битгий айгаад байлдаж. Битгий айгаад байлд. Яаж? Илээд байна. Илүү. Юу гэсэн үг юм? Илүүлээл байж хэлж ямар амаа тий. Одоо яаж? Үсэх гээд байна. Үнсэл. Уурлаад идэг үст. Зүгээр чөөгд хоёр би хардахгүй. Хүү идэв. Одоо яаж? Яаж юм? Чимээгүй болчлоо. Яаж? Яваагүй. Энэ хавьд байх. Хоёулаа ерөөсөө шүү дээ. Дор жахар ууцдаж шүү дээ. Лам авцарт ном уншуулъя. Лам уншсан байхад тэр мө чөөгийн алга болохгүй хайчдаг. Тэр дээр ухаан нэртэй. Лавар. Лав шүү. Тийш харахгүй байх шүү. Би тэгээ гараа заяа. Айж мэж болохгүй шүү. Чи эхлээд харсан юм чи чамайг сайн тань чи урд нь яв. Үгүй юу гэсэн үг яагаад юм бэ? Үгүй чи зөндөө харснаар урд нь явал. Чи явлаа чи. Би сая ганцхан л харсан шүү дээ. Чи хэрэгтэй юм чи айгаад байгаа юм биш үстэй. Айгаагүй чиний араас ирж магадгүй гэж бодоод би ард нь яваад байгаа. Араас чинь ирнэ чи юм гэж яваа. Утас дээр байлуу. Яагаад юм биш юм? Ухаан ирлээ шүү дээ надад чинь. Тийм байна. Энд байна уу? Чөөги. Юу чөөги гэж юу яриад байгаа юм бэ чи? Холдуулах гэж байгаа чинь чөөги гэж дуудаад байгаа тээ. Юу хийж чи? Үгүй яаж байгаа юм бэ чи? Хөш. Өглөө болсон юм өгшөө. Тэр. Тийм биш үү? Юу. Өглөө ашгүй өглөө болсон чи. Тэр чахраа ярьсан уу? Тэр чахраа. Бошуу ярьсан шүү дээ. Зогч. Зөө. Зогч. Нэг л эвгүй. Харин тийм ээ. Үгүй гэхдээ ингээд нар гараад гэгээ орсон чинь харин гайгүй ч болчих шиг. Хэндээ чи? Юу, Дорж багш явуулсан. Аа. Дорж явах уу? Би өөрөө шавь юм байгаа юм л та. Чи ямар сүртэй болж идэм бэ чи? Хаалгаа тогшиж орж ирэх яа. Аа нохой хөөрөөд ирсэн. Айл орж ирсэн чинь Би өөрөө шавь юм байгаа юм л та. Би өөрөө шашны дээд сургуулийн 1-р курсын оюутан. Ахан Дорж ах руу ярьж. За аюу нааш. За. Ахан Дорж ахтай ярьж юм аа. За миний дээшээ суу. Яасан олох гэж нэлээ буудлаа. Өө тий будлаа. За дээшээ суу. Суу суу суу. Чи айл орж ирж хаалгаа тогшиж чимээ өгч орж ирэх. Йоо юу зүгээр. Тагшаар хазчих гээ болохгүй. Дорж ах өөрөө яасан юм? Аа өөрөө нэг жоохон чухал ажилтай болчихсон. Тэгээд намайг явуулсан. Би ч гэсэн бас өөрөө завсарлагаанаар явж байгаа л та. Хичээлийн тасалттай явж байгаа. Тэгээд хэрвээ ахиа жоохон тасалчвал одоо хөөгчих гээд болдгоо тэгээд. Аа тэгэнтэй. Одоо завсарлагаанаар хурдан уншиж явчих. За минь ёстой өөр муухай байгаад байна. Гэхдээ яг ахыг чинь энд ийм шинэ байр худалдаж авсан байхгүй юу? Тэгсэн чинь өчигдөр ийм цагаан хувцастай урт үстэй доотлон шүдэн байхгүй. Сүйтгэнс юмнууд өрөөгөргүй гэж. Харин тий. Тэгээ яг биетээрээ харагдаад байгаа юм тэр чинь. Харагдalгүй яа юм бэ? Намайг одоо энд сууж байхад хажуу дээр суугаад. Одоо эхнэрийг юм илж байна, үнсэж байна. Яаж болж байна? Наашаа суу мөрөш. Миний нааш сууч. Цүнх савндаа энэ юмнуудаа хийчих нь яасан юм? Үгүй уул нэг хүн захиалга өгöd оюул гэсэн тэр хүн одоо сураг байдаг, утас мутас ч байдаггүй. За ах их хоёр юм. Энэ хүндээ гэж хэлэхэд тийм ээ тийм чөтгөр мөтгөр гэж юм байдаггүй шүү дээ. Битгий чөтгөр хэлдэг юм дээ зүгээр чөөгээд хэлдэг чи. За эрхэвш би бас энэ чинь номын судалж байгаа мэдлэг байгаа. Тэгэхээр ингэ заа битгий ай. Айснаас болоод байгаа байхгүй юу? Айсан хүнд аргал хөдөлнө гэж үг байдгийн заа юу. Хэтэрхий айснаас болоод сэтгэл санаа чинь хямраад тэрнээс бол нүдэнд чинь янз бүрийн юм харагдаад байгаа байхгүй заа юу. Тэрнээс айхгүй л байх хэрэгтэй. Айхгүй бол юу ч харагдахгүй ойлгосноо? Аа? За за. За тэгэхээр миний чөтгөр мөтгөр хөөдөг мөөдөг гэж юу байх вэ тийм ээ? Би ямар ч байсан та хоёр бас шинэ байранд орж байгаа юм чинь нэг сайхан хямарч сэргээгээд нэг ном уншаад өгье заа юу. Тэгээд нэг тавгийн хэдэ нэг шил архи аваад ир. Чи аваад ир. Үгүй чи аваад ирэх шүү дээ. Чи аваад ир л тийм. Гурван алхам газарт залхуураа суугаад байгаа аваад ирэх шүү дээ чи. Чамд юундаа холдоод байгаа юм бэ чи? Би ингээд тойроод явахаар чинь зөндөө явдаг юм байгаа шүү дээ чи. Энэ хооронд чи юу зөндөө яв? Чи байхгүй та нар хайшаа би чи яасан хүнийг ойлгодог юм заа юу. Чи айгаад байгаа юм хайшаа. Үгүй яв босоо явчихаа. Айгаадах юу байсан бэ чи би явбал зөндөө яваа шүү дээ. Чи гурван алхам газар залхуураа суугаад байгаа. Хамтдаа л явъя л даа. Хамтдаа л явчихаа шүү дээ. Юу маягтай юм зүгээр. Байхгүй хөөе зүгээр зүгээр. Миний дөө. Аа? Гурвуулаа цуг явах уу? Тэрхүү хүнд гурвуулаа яваад байгаа. Тий. Гэж та нар чи ямар хүнийг ойлгодог юм заа юу. Тийм байдаггүй заа. За байдаг юм бол би арын даа заа юу зүгээр. Яв. За аль яваад. Аваад ирэхгүй заавал хүнтэй явах гэдэг юм. Хамтдаа л явбал аваад ирэл та энэ чинь. Хүн өчнөө төчнөө алхах гэдэг шүү дээ энэ чинь. Байхгүй зүгээр яв яв яв. Ший зүгээр. Үгүй яваас тэ тэгээд энд тэгээд зогсчих юм зүгээр. Хөөе. Аа. Чи яадаг юм уу? Яадаг юм уу? Яаж байгаа чи? Яадаг юм уу тууч юм? Яасаа адилхан царайтай болдог юм уу хөөш? Яаж байгаа чи? Зүгээр хорыг хороор гэж үг байдаг домнож байгаа. Зэрлэгч очдөг юм шүү дээ. Би чи тийм юм яриад чи. Хордод хордцоод байж надад чи. Бор чичгээ хордлоо зүгээр яасан замбараагүй хүүхдээ энэ чи. За зүгээр байхгүй ёо ёо. Айх толондоо анлагийн усаар идэл зүгээр. За чөтгөр яадаг вэ? Яа та. Чи ер нь яах гээд байгаа юм бэ чи аа? Чи яах гээд байгаа чи? Ямар сахилгагүй лам бэ энэ? Юу сахилгагүй гэж наа чинь. Ном эхлэхэд домнож та нар. Чамайг дорж явах би тэрийг айлгаад ирэх гэсэн. Замтын хүн заагаад зүгээр. Наа чи яах гээд байгаа чи? Би өөрөө ном уншихаар уншаад. Таваарай ёо. За зүгээр явъя зүгээр байхгүй хамт яв. Чи эхлээд яв. Одоо ямар Явъя. Үгүй юу юм. За яв. Ингэж айлдаа унших юм чи. Байхгүй мэдээс. Та хоёр эхлээд цаа ороорой. За, баярлалаа. Ой, чи яах гэж байгаа юм? Нөө нэг ганц хоёр ном уншиж байгаа юм уу гээл. Чи уншиж чадах юм уу? Аа? Чаддаг юм уу? Чадахгүй юм шиг харагдаад байна уу чамд? Бол чамайг харнаа. Хараарай. Юу огоогүй чи. За. За. Архи. Энэ идэ. Өө, архи авах юм идэ. Өө. Оо, наадах хураач хураач. Сая танаад байсан авчраад өгчлээ. Ямар Ямар хүн? Ямар хүн? Уян урт төстэй цагаан хувцастай хүн байна лээ. Тэр чинь чөөг. Аа? Тэр чинь чөөг байхгүй юу? Чөөг байхгүй юу? Үгүй та нар чи гэртээ гурвуулаа байгаагүй юм уу? Бид нар хоёулаа байгаа байхгүй юу? Хоёулаа! Хоёулаа. Чи хайч руу хавь ламаа. Ямар юу? Чи хойш. Чи хайч. Зогсоо. Хайч хойш. Яадаг юм уу хойш? Яагаад зүгтэй гарч? Аа? Я. Могч харин чөтгөртэй хамт хийж зугтаадаг гэсэн могч. Бид нар мөнгө төгрөг чи төлнө шүү дээ энэ чи. Мэдэж шүү дээ. Би Хоол моолыг чи өгнө шүү дээ чи. Уншнаа унш ном. Багч явуулсан байгаа ч тий. Хойлоо хамтдаа явцгаана чи цугийн. Түрүү яв. Айгаад байгаа юм уу юу? Хүү. Нооч тань. Чи явж өөрөө явахгүй чи. Араач. Яач вэ? Яач вэ? Байж энэ хөл жоох эвгүүлээд байж байгаа. Та хоёр орж та би араас чи ороод. Үгүй чи ихтэй дараа. Ороо. За яасан маягтай юм бэ би? Оролдоо чи яах юм бэ? Орох гэж байна шүү дээ. Сургуулийн чи юм уншуулах гэж, ном уншуулах гэж загнаад ах юм байна чи. Чи оролдоод өгөө. Хоол хийж өгнө за яа. Хүндэтгэж урьж ээж энэ чинь ном үйлчлэлтэй юм байгаа шүү дээ. Би татаад байна. Хэлээч чи тэгэл. Яах гэдэг та нар? Яах юм аялах хүн айлгаад байгаа юм бэ та нар ном уншуулах гэж авчирчаа та нар. Хаашаа юм чинь? Нэг чинь хүн шок мокд ороо мэдрэл ном муудчихвал та нар. Би чи чи бас амьдрах ядч байгаа юм. Чи эмэгтэй үн чи айд юм байгаа үстэй. Чи бас нэг сургуулиас асгачихгүй гээд энэ чи ядарч ядаад явж байгаа та нар. Хөөрөхөд ядъя. Мөр баялаа чөөвөө шиг татдаг юм ба зүгээр. Ядж байгаа лам нэрээ тэрвэрүүлэх зүгээр. Элчүүд юм байж өкслөөс үржигнээд байгаа юм. Чи дэлэн суу. Ном уншуулах гэж авчирсан юм бол хүн шиг бай та нар. Эрчүүд ижи сүржиж чи. Маялаа зүгээр хүн айлгаад байгаа юм та нар. Яах гээд байгаа? Эсвэл би яваа ярьш шиг бай. Унш унш. Маялаа зүгээр. Цагаас үсгэл та нар дотроо. Одоо эхэллээ шүү. Танаа шаараа. Суу. ума хума хума де ясар жунтар де ма самга junju yasar dar ma dili ma zidi jum de yasar jama jum dum dum ara de ma sa jum ji ума и мо де ясар мо жом. Яа! Энэ сахар болсон байсан юм аа. Аа энэ сахар байхгүй шүү Би баяр чи чи ямар сүртэй юм бэ? Муухай хашгирах юм чи. Байна ахан байна. Чи ямар сүртэй лам бэ энэ чи одоо ерөөсөө. 와, Бөөр болж яг. Хайчаа цуцаа гуйлаа. Юу гэсэн юм бэ? Надад ч устгаж байгаа юм чи. Ногоо уншаа бид ногоо уншаа. Ума ума ума. Яа! Бата бата. Тамба. Чи номоо уншил та. Тайлчлаа. Яг явсан юм уу? Яг явсан. Одоо хараад Явцсан уу? Явсан юм даа. Явцсан чи. Явцсан уу мэд? Аа. Ямар сүрхий лам бэ? Хүүш. Энэ өстө уйлж байгаад уншаа хийсэн юм шүү дээ. Нээрээ нэг хойд цэлмээ явчих шиг санагдах юм. Харин гоё болцсон байна. Тий. Явсан уу мэд? Явах юм явсан. За баярлалаа. За баярлалаа. Одоо нэг жоохон юм уншаа тэгээд боллоо. За за суу мэд. Ядаргүй миний дүү. Би чи сайхан шөл хийж өгнө заа юу. Тэг. Яста. Яг уу миний дүү Иймэрхүү байдалтай боллоо. Хэдэн төгрөг авах уу? Мөнгө төгрөг хэрэггүй зүгээр чи. Оо за. За суух юм шүү. За суудгаар сууч. Одоо энэ бушуухан дээр дээрээс нь хурдан хурдан уншуулаад явуулчих тийм ээ. Өө эцэст маш сайн уншдаг хүүхдээс За суу. А? Анх суусан газараа суу. За. Одоо нэг жоохон юм. Хөөрхий ядарсан байж л ядарсан байсан би. Ми. Хүүш. Хөөе миний дүү. Хүүш. Үгүй би Хөөш хайчих чинь Би явъя би ажилдаа би яарад байна. Би явахгүй бол одоо хичээл дуусчаад яваа шүү дээ. Хоол мол хэрэггүй одоо босоо зүгээр би Би хэдэн төгрөг авах юм? Мөнгө төгрөг хэрэггүй буянаараа бол би явъя. Яа миний дүү. Аа би явъя. Хоноод явуул даа. Хонохгүй танад юу гэж хонж юу гэсэн үг юм чи арайч би явчих тэгэхгүй зүгээр. Зүгээр миний дүү хончихолтой. Одоо зүгээр одоо бүгд тэр явцаа санаа Одоо явцсан уу тий? За Одоо Одоо яах вэ тэгээд? Одоо сэржмээ сайхан ингэж талдаад тийш өргөч тэгээд зүгээр. Би зүгээр уйлах гэдэг юм уу? Ээг ном уншиж чи яатар тий. За за. Балкон дээрээс өргөж болох уу? Зүгээр зүгээр хэрэггүй цаа ингээд буй ингээд сайхан өргөч. Одоо айх юм айхгүй. За за хаалгаа сайгаар юм даа. За юу. За их баярлалаа. Дорж байгаад баярлалаа гэж хэлээрэй мэд. За юу. За баяр. За баярлалаа. Баяртай. Нөгөө мол ам чинь хамаг судран мутраа орхио явцсан байх юм. Тэр одоо уйлсаар гоод хамаг юм ортоо явлаа. Энэ одоо айл очиод энэ ном уншиж юугаараа уншиж байгаа үг юм лээ. Тэгтэл ер сайн лам юм. Пүүх ёстой сайн уйлаад бүр ерөөсөө хөлс мөлсөндөө гоожоод жинхэнэ хувилгаа үнэлгэж тийм байдаг байх даа. Гэт ийм сайн лам одоо яхаараа нэгдүгээр курст байж байдаг вэ? Энийг ерөөсөө дорж хад хийж байгаад шууд төгсгөө. Ёстой хүш жинхэнэ лам хүн гэгээн хүн гэдэг чинь бүр цаанаасаа төрдөг юм. Энийг ерөөсөө шууд энэтхэг л явуулах. Энэ нэг цүнх олоод хийчихээсэй хөөрхий чаваас. Одоо авчигтай нэг цүнхтэй өгчтэй тийм ээ. Хоёул байрныхаа нарийг хэзээ ирэх үү? Одоо чинь сайн өдөр чи юу гэдэг билээ? Хамгийн сайн өдөр чинь. Байрныхаа нарыг ламаа урих юм шүү заяа. Ламаа урина. За нараа эгчийг. Ёо л дөө чи битгий ойлгох үү л дөө. Нараа эгчийг урина. Сараа нараг нөхөртөө нөрнө мэд үү? Нөхөртөө нөрөхгүй юу нараа ганцаараа минь өрж юм. Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? За. За тэгээ Баатарыг болил дөө чи одоо. Ёо л дөө. Яагаад байгаа юм бэ? Одоо та хоёр зайлцгаа. Бол. Битгий. Аяархан яв. Ахаа. Нүнэ чахаа гэж. Чөөг яхаа гэж. Чөөг ахаа хоёумаа авч болох уу? Болохгүй. Тэр чигээрээ яв. Яв. Гүй. Юу ямар янз юм бэ? За. Ямар гоё ёстой сайхан. Хүч нөгөө чөтгөр чи хаачсан бэ? Хайцсан. Чөөги гараад ир. Чөөги. Яас айс. Бүр чөтгөртөө итгэсэн юм чи дээ. Айхгүй тэр. Амар чачлаа штэ. За яа цаатах хийжсэн ум зугтааж байна. Өө бүр зуслангийн дунд дайрч хашгаад өнгөрсөн. Тэгин тэгин. Яа шилжэнгөө Гурван юм боллоо. За. Тэр чи хөөцөлдлөө. Сүүлдээ би одоо өөр өөрөөсөө айл одоо би нэр жинхэнэ чөтгөр юм лээ. Тийм аймаар байсан уу? Аймаар болсон юм чинь. Ямар мундаг юм бэ? За яас захиж яас. Ха захиж ирж байна. Өргөнөөс ирж байна. Оо ороод. За сайн байна уу? За бүгдэнд чинь баяр хүргэе. За За баяр хүргэе. За баяр хүргэе. Танд За баяр хүргэе. За сууцгаа. За ингээд манай компани 15 дахь үйл ажиллагаа маш амжилттай болж өндөрлөө. Та бүхэнд бүгдэнд чинь баяр хүргэе. За баярлалаа. За. Тэгээ одоо тэгээд дахиж одоо би чөтгөр болохгүй. Одоо больё. Одоо та одоо өөрөө чөтгөр боллоо. Би энэ компанийг байгуулахдаа өөрөө 7 8 удаа чөтгөр болж ирсэн. Намайг хүмүүс чөтгөр магнаа гэж амтхан байчаад. Дараагийн удаа алтан гэрэл чи чөтгөр болно шүү. Би юу? Тий. Өө жижиг чөтгөр болох юм. Айх болов хүмүүс. Захирлаа. Одоо мөнгө хувааж авах уу? За одоо мөнгө хуваана. За хамгийн хүнд ажил хийснээр Бат-Өлзий. Чи чөтгөрийнхөө 30%-ийг авна. За ашиг. Та хоёр үүнээс гэсний 10% авна. Нэг нь 10%. А? Yes. Тус тус 10%. Yes. Е за. За үлдсэн компанид буюу надад орно. За. За одоо ингээ бүгдээрээ шор цалингаа авцгаа. Хүч захирлаа одоо дахиад байрыг зарна үсттэй. Одоо дөрвөн удаа зарчаад шударгаар амьдарцгаая. За. За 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 ямар гоё. За.